хийж байгаа энэ хуулийг дэмжиж байна. Үнэхээр одоо их хурлаас яг олон аль олон хүн тамаарах Монголын эдийн засгийн тус нэмэр болох чухал хууль одоо хэлцэх юм саналыг бид гаргаад байгаа. Гэтэл энэ хууль бол энэ одоо мөнөөсөө муу юм аа. Тэгээ энэ хуультай холбогдуулаад зөвсөн санаачлалаас би юу асуух чинь гэхэлээ. Яг энэ хууль одоо шинжилсэн найруулгаар одоо ингээд батлагдахад яг өмнөх хуулиасаа яг жижиг дунд үйлдвэр эрхлэгч энэ бизнес эрхлэгчтэй яг одоо ямар одоо давуу талууд бий болох вэ? Энийг бол одоо маш ойлгомжтой хариулах юм бол угаасаа таны хариултаас энэ үнэхээр надад хэрэгтэй хууль гарах нь уу? Эсвэл дахиад одоо нэг одоо хэлбэр төдий хууль гарах нь гэдэг хүмүүс бол шууд одоо ойлгох байх ч бодож. Үнэхээр хэлбэр төдий биш хүнд хэрэгтэй хууль гарахын тулд өнөөдөр бид энэ хуулиар яг ийм асуудал дээр одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн хувьд бол одоо нааштай өөрчлөлт гарна гэдгийг бол хуулиндаа суулгаж өгмөр байна. За хоёрт нь ер нь альва одоо бизнес эрхэлж байгаа ялангуяа жижиг дунд үйлдвэр эрхэлж байгаа энэ улс орны жинхэнэ үндэс болсон энэ бизнес эрхлэгчдийн хувьд бол хамгийн гол асуудал бол одоо санхүүжилтийн их усрийн асуудал та. Бид энэ хуулиндаа санхүүжилтийн их усрийг үнэхээр бодиттой суулгаж өг. Одоо үнэхээр хинж одоо булааж авахгүй өрмнөөс нь орж тийм ээ одоо буруу зөрүү зарцуулахгүй яг энэ одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зориулсан тэр санхүүжилтийн их усрийг бид энэ хуулиндаа яаж суулгах вэ? Энэ санхүүжилтийн их усэр бол нэг талаас суугаад нөгөө талд нь эд чинь бол гэр орноосоо илүү өөрөөс нь одоо үнэхээр чадвартай, ирмэлцэлтэй, сайхан сэтгэлтэй ийм л хүмүүс байдаг. Тэр өр хүмүүсээс нь өөр эдэд барьцаалах юм байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ барьцаа баталгааны асуудал энэ бизнес эрхлэгчдийн хувьд бол хамгийн тулгунтсан том асуудал байдаг. Тэгэхээр энэ дээр одоо тэр хүмүүсээ таньдаг, тэр хүмүүсийнхээ хийж байгаа ажлын судалдаг, тэр нутаг дэвсгэрийн засаг даргааны байгууллагууд өөрснөө энэ жижиг дунд үйлдвэр эрхлэгчтэй бол одоо тэр барьцаа баталгааг нь бол гаргаж өгдөг ийм одоо зохицуулцуудыг энэ хуулинд суулгаж чадахгүй гэдэг асуудал байна. За энэ жижиг дунд үйлдвэрийн асуудал бол үнэхээр энэ бол юмш ус төргүй асуудал. Энэ бүх засаг, бүх их хурл бол ямагт энэ тал дээр бол дэмждэг үзүүлээ, асуудлын шийдвэрлэе, тулгамдсан ямар ч одоо асуудлууд тавигдхад бол одоо нааштай хандах юмд бодлого баримтлалтай. Чадж байгаа чаддггүй нь үнэхээр үнэн сэтгэлээсээ хэрэгжүүлж байгаа хэрэгжүүлэхгүй нь өөр байдаг. Тэгэхээр энэ нөхцөд бол одоо өмнө одоо та бүд мэдж байгаа бах. Энэ жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн хувьд эдгээр одоо барилга байгууламж одоо тодорхой одоо эдний үйлдвэрлэл ашиглаж байгаа тэр барилга байгууламжийн хувьд ипотекийн зээлд хамрагдуулах энэ талын шийдвэр гаргах санааг бол нэлээд эрчимдээ дэвшүүлээд явж ирсэн. Энийг хэрэгжүүлж болох уу? Яг л эдгээр чинь бол үнэхээр л одоо тэр иргэдийн дунд яг хүмүүс хамгийн ойрхон ажлын байр бий болгоод үйлдвэрлэл үүсгэж явуулаад Монголын нийгэмд бол хамгийн үнцэнтэй ажлыг хийж байгаа ус. Гэхдээ эдгээр бол үнэхээр яг нэг ясны нэг айл өрхийн хэмжээний ийм үйлдвэрлэл эрхлэгчэж. Тэгэхлээр одоо тэр барьж байгаа тэр ажлын цехийн байшин, тэр үйлчлэгээний байгууллага, үйлдвэрлэлийн тэр байгууламжт нь тэр урт хугацааны хямд өртөгтэй ипотекийн зээлийг бол олгох бол хамгийн том тусламж дэмжлэг болно. Энэ тал дээр одоо ямар бодлого байна вэ? Дээр нь энэ бүх одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн хувьд бол одоо хамгийн ойрхон одоо санхүүгийн байгууллага гэхлээр хадлан зээлийн хошоо банк ус санхүүгийн байгууллагад байдаг. Тэднийг яаж дэмжиж, тэрийг яаж энэ бүх одоо хамтын ажиллагааны дамжлагад нь бол багтаах вэ? Тэрнээс тэр одоо тэр бусад том том байгууллагууд бол тэднээс бол үнэхээр хол. Харин тэр хамгийн ойрхон байгаа тэр байгууллагуудын энд дэмжих ийм хуулийн зохицуултууд байна уу гэдгийг тодруулж өгнө. За Ганбаатар гүшин хариулах. Ганбаатар гүшиний микрофоныг өгье. За болд гүшинд баярлаа. Болд гүшиний асуултанд хариулъя. За өмнөх хуулиудаас юу юугаар давуу болсон бэ гэдэг асуултанд хариулахад за ер нь бол жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгч гэдгийг би бас ахиад томьёолоод хэлье. 2.5 тэрбум төгрөгтлийн орлоготой 200 үртэлгийн ажилчнтай ийм аж ахуйн өвчүүдийг бол жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчээ гэж хуулинд бол нарийн томьёолж оруулсан байгаа. За энэ бол нэг одоо давуу талаа гэдгийг бас танд хэлье. За хоёр тул төрийн дэмжлэгийг одоо бас одоо энэ англиараа дамжуулаад маш тодорхой болгосон байна. За төрийн дэмжлэг гэхлээр одоо зээл санхүүг одоо өмнө нь бол 2 тэрбум төгрөгтлөх зээлийг одоо шаардлага хангасан барьцаа хөрөнгөтэй санхүүгийн тайлан баланстай
одоо тэр банкны юм уу, одоо тэр одоо яамны шаардлага хангасан аж ахуйн нэгжүүд өгдөг байсан бол одоо энэ хуулиар жижиг болоод бичил аж ахуйн нэгжүүдийн тайлан баланс шаардахгүй, одоо бизнесийн санаа бусад дурчлаг дээр нь тулгуурлаад одоо сангаас өгнө. За 500 сая төгрөгөөс дээш одоо зээлийн бол зөвхөн банкар дамжуулна гэсэн ийм зүйл хуулинд бас туссан байгаа. За энэ бол одоо бас нэлээд давуу тал гэж би одоо үзэж байгаа. За мөн бол энэ жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлөгийн эрхлэгчнэрлийн бол одоо төрд үзүүлж байгаа хамгийн гол дэмжлэг бол ажлын байраар одоо хангаж байгаа. Төрийн одоо дарамтыг бол одоо багасгаж байгаа. Төрд үзүүлэх одоо тэр дарамтыг бол багасгаж байгаа. Тэгэхээр бид бас ажлын байр нэмэгдүүлж байгаа одоо тохиолдол бүрт нь бас урамшуулах энэ одоо тэгэхдээ бид одоо өнөөдөр яг байгаа нөхцөл шаардлагадаа л одоо тааруулж л одоо урамшуулах энэ нөхцөл байдлыг бол тусгасан байгаа. За энд бол юу байна гэхээр 1% татвартай болж байгаа. За энэ бол өмнө нь ол огт байгаагүй зүйл. За энэ бол одоо нэлээд том дэмжлэг гэж бол үзэж байгаа. За мөн нэг удаа тайлан баланс гаргана гэж үзэж байгаа. Тэгвэл одоо жижиг дунд үйлдвэрлэгчнэр эрхлэгчнэр маань нягтлан ажилуулад, няруу ажилуулад өөрсдөө одоо тайлан баланс гаргаж ийн гэдэг одоо энэ хүн ядаж одоо оронтой нь багсах. Яг хийж байгаа ажил руугаа фокуслох, хийж байгаа зүйлдээ одоо бүх санаа сэтгэлгээ зориулах. Түүнээс одоо хизээ нэгэн хүн ирээд татварын тайлан өгсөнгүүгээд ингээд арамтлах нь үгүй. Энэ одоо санаа зовлт, энэ үзүүлүүдээс бас одоо багч гэсэн ангижруулах энэ зүйл бас хуулинд бас туссан. За мөн бол одоо дэмжлэгийг их тодорхой болох үүднээс нэлээд олон аж ахуй нэгжүүдийг бас одоо хуулинд үл хамаарах байдлаар ангилж өгсөн байгаа. За өмнө нь бол төрийн дэмжлэгийг бас нэлээд томоохон байгууллагууд урд дур нь ороод том том зээлүүдэд авчдаг байсан бол одоо жишээлбэл бол юу нэмэгдсэн бэ гэхээр худалдаа үйлчилгээний сүлжээ компаниудыг бол энд бол огт оруулахыг бол орьсон байгаа. Энэ үйлч манай хувьд бол үл хамаарч байгаа. Барицлын зөвлөдүүлэх үйлчилгээ, зуулчлалын үйлчилгээ, хууль зүйн зөвлөгөө үйлчилгээ, хадгалалтын зөвлөлийн хорчоо гэсэн ийм одоо бизнес эрхлэлтик одоо аж ахуйн нэгжүүдийг одоо манай хувьд одоо үл хамаарна гэж заасан байгаа. Энэ бол бас яг төрийн дэмжлэг бодиттой төвшөндө хүрнэ гэж одоо бид бас тооцоолсон гэдгийг бас танд хэлье. Санхүүгийн их үйлсүүрийн хувьд бол яаж доктортой барих вэ гэж хоёрдугаар асуулт байгаа. Санхүүгийн их үйлсүүрийн хувьд бол би нөгөө хариулах цаг бага учраас хурдан хариулахгүй бол болохгүй. Төсвийн нийт хөрөнгө оруулалтын зардлын 10% гэж өмнө хуулинд бол байсан дээр жил бүр гэсэн үгийг бол нэмсэн байгаа. За энэ бол санхүүгийн хувьд бол нэлээд тодорхой дэмжлэг болох болоо гэж бодож байгаа. За мөн иргэн төлөлтийн хувьд бол бусад сангуудаас бол нэлээд сайн. Иргэн төлөлтийн хувьд бол бараг 90%-ийн давуу одоо байдаг учраас буцаан төлөлттэй байдаг учраас санхүүгийн хувьд бас нэлээд бас боломжийн болоод ирэх ийм зүйл анзаарч байгаа. За тэр та бас тэр барьцаа хөрөнгөний талаар асуусан. Мөн барьцаа хөрөнгө нэхгүйгээр санхүүгийн тайлан нэхгүйгээр одоо яг бичил одоо жижиг одоо аж ахуйн нэгжүүдийг бас сангаас нь зээл олгох, маш бага хүүтэйгээр зээл олох энэ боломжийг хуулиар бүрдүүлж өгч байгаа. Баярлалаа. Бол гүшүүд 1 минут нэмжгүй. Засгийн газраас асуумаар байна л да. Яг өнөөдөр бид одоо гадаадаас маш их зээл тусламж авч байгаа л да. Гэхдээ энэ зээл тусламжийн яг хэдэн хувь нь өнөөдөр яг энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд зарцуулагдж байна. Гэхдээ янз бүрийн тосттой ороож ирдэг яг тийм бодтой одоо ингээ багцсан тоогоо нэг өгөөч. А тэгээ төсөв санаачлагчийн хувьд бол үнэхээр гадаадын зээл тусламжийн ер нь 20% нь 5-1 нь зайлшгүй жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэхэд дэмжих ийм санхүүжилтэнд зориулна гэдэг бүр хатуу заачвал одоо баг дээргүй юу. Ингээд санхүүгийн их усрийн тэр урт хугацааны хөнгөлтөө тэр нөхцлөө бүрдүүлэх үүднээс үнэхээр уус гаднаас одоо өр тавьжлогоо тэр бол эцээч ядаж 5% нэг нь энэ жижиг дунд үйлдвэр эрхлэгч энэ иргэддээ очдог ийм л зарчим үйлчлэх юм бол их бодиттой одоо өөрчлөлт ирээдүй харагдаад байгаа хгүй. Энэ талаар одоо тодруулж өгнө. За Ганбатар гишүүний микрофон өгье. За болд гишүүний асуултанд хариулъя. За таны санаа маш гоё санаа одоо шинэлэг санаа байна гэж би бодож чинь тэгээд санхүүгийн их үйлсүүрийг бас нэмэгдүүлэх талаар энийг бас одоо ажлын хэсгийн явцад одоо та бас манай дэд торооны гишүүн байгаа. Тэгээд ажлын хэсгийн явцад бид бас нэмж олох оруулах талаар засгийн газрынхантай ярьж энэ талаар бас ажиллая гэж бодож байна. Баярлалаа. Билэг гишүүн.